Сайн байцгаана уу? Sorry. Би өрөө яагаад бичлэг хийж байгаа гэхээр одоо 12 цаг 30 минут болж байна. Би тэгээ нэг юу л бичлэг хийж YouTube бичиж юм гэж бодоод хүлээх энэ нүүрэн гадагдаг аль нь нүүр харуулт нь хардаа яг нүүрний харуулах нь аль нь юу гэнэ? Байж амтлаг хүлээж байгаа. Би тэр бичлэг зогсооч. За манайхаа sorry, жоохон удаан хүлээсэн байж магадгүй шүү. Манайх миний нөгөө санаадгүй нөгөө буруу хийсэн юм дээр уурлаад байгаа байхгүй. Аймар ганц удаа санаа уурлаад. А сонсно уу? А сонсно уу? Пус игдэг байгаа сонсно уу? Хөө хөлгөө нүүр нь харуулах нь аль? Агад тэрээ гарна шүү тухаална. Үгүй ганц харуулчих. Үгүй харуулж би харуулж. За сайн уу? Би нэг ийм гэдэг юм уу? Би яагаад ойд ингэ нүрээ харуулах гаа ингэ дагуул штэ. Би одоо үзэхгүй үзэхгүй үзэхгүй. Сэв царайтай байгаа гэж хэлвэл би чэми. Биш ээ. Сайн чэми гэж нөгөө эрүү Чи чэми яа. Хөөе, та нар чэми гэснээс та нар ерөөсөө ээлэхэд засна уу? Ээлэхэд засна уу? Намайг битгий тоо байж идэвэл би танд ган харах чадна штэ. За ажи баяртай. Оо зөө түр хүлээж байгаарай. Бас ингэж үзэх чадна шүү дээ. За би гэхдээ гангалж мангалах үүссэн шаардлага алга надад бол би гангалж мангалмаагүй надад. Би үлээлтийг гангалж мангалж харуул. Би одоо гангал. Одоо бүгдээрээ тарих 0 гэж зассан бол коммент 0 гэж зассан гэж бичээрэй. Миний царай битгий тоо. Одоо би та 0 харуул. Аста гоё. Тэр бас лайк олон заяа. За одоо бид нар одоо ямар тоглоом тоглох вэ гэхээр тоглоом гэснээс бүгдээрээ юу лээ? Юу тоглох вэ гэж. Minecraft тоглох гэ бас юу юм тоглохгүй. Дараагийн бичлэгээр хөлгөөр үгүй Minecraft тоглох байгаа. Тэгээд шал. Шал. Дараагийн Дараагийн бичлэг дээр бид хоёр Minecraft тоглох байхаа. Цуг тоглоно. Цуг нөгөө цуг бичлэг хийгээд хоёул цуг бичлэг хийгээд тоглоно. Бичлэг хийж тоглоно. Тий. Тэгээ бид хоёр дагаарай. Хөөе дараа нь заяа дараа нь нөгөө би юу лээ дараа нь нөгөө юу лээ нөгөө цагаах тоглоод идэг ийм л хөөе ийм л дараа тоглоно тий. Дараа бүгдээрээ ийм л тоглоно зардаг ийм л тий. За одоо тэгээд болцгаая. За би өнөөдөр болохоор ямар юу үзэх вэ гэхээр гэтээ ааш юм үзсэн гэнэ яагаад юм. Бүгд нар одоо тэгээ Монголыг үзэх арай сонин үгүй юу? Хөөе би нэг кино олцсон. Одоо ирээдүйн кино ч. Хөөе 17 нас ингээд айгүй хөөрхөн том өсөн насны хүүхдүүдийг үздэг. Аюу гоё 17 нас ингээд гоё хүүхлээдэг гоё кино байдаг тий. Бүгд нар 17 насны кино үздэг. Байхгүй ханд тэр чинь 17-аас дээш гэж байхгүй юу? Энэ настай 17 нас ингээд аймар гоё энэ 17 нас ингээд ийм хөөрхөн кино гарсан лээ. За одоо бүгд нар энийг үзсэн. Хөөе. Бага дараагийн бичлэг нэг бол маргааш бид хоёр макро өө Оронгаа бай. Аюултай. За одоо манай ангийн даргаас асуу. Ангийн дарга. За бүгд энийг үзье. Б-гийнхнаас манай анги юугаараа илүү гэж боддог вэ? Йоо, илүү ч хийжтэй. Ер нь яг үнийг хэлээд болохоор сурлагын спорт, урлаг ер нь бүх юмараа л арай. Энэ аюу гоё зэ танд Тэр нь оруулахгүй. Тавтахын үзээрэй. Юу гэж оруулах вэ? Оруулахгүй, оруулахгүй. Би нүүр нууч идэхгүй. За ингэж. Энэ угаасаа ном бод за ёстой гоё эхэллээ. 27 нас ингээд аймар хүүхдүүд үзэх аягүй боломжтой гоё. Ёстой Йоо, би энэ ангийнхаа дэмждэг заяо. Энэ ангийнхаа дэмждэг. 11-ийн Б-хэн арай дэмдээд байгаа юм шүү. Би энэ дэмждэггүй. Би энэ дэмждэг. Яаж дэмжсэн болдоо? Тэр live чи арай дэндээд байлаа шүү. Манай ангийнхныг ёсгүй сүгээд гутаанд оромжилсан байлээ. Ер нь бол тэр story чинь танай ангийнхан түрүүлж хийсэн байсан. Зүг зүг. Тэгвэл танай ангийнхан манай ангийнхнаасаа юугаар илүү юм? Юугаар илүү вэ гэдгийг харуулаад өгөх бай. Харъя. Йоо. Би бас уу хумтай хажуудаа юу хумтай. Царай марайг нь харалтаа. Хийхэд амархан, идэхэд амттай хэрэг сонголт. Golden Rice. Надаа царай марайг хартаа юм сонин царай. Йоо, чи бас ингэж болсон чи. Бараг залуусан ч болохгүй юм байна. Та нар эхлээд энийг яаж дагаад шүү дээ. 17 насыг бичээд болно. Тэгээд нэг Тэгээд 17 насаа гэдэг нэг ийм байгаа. 17 насаа гэдэг. Энийг үзээд дараагийн бичлэгээ бүгд ааш юм үзнэ. Аа яа, энэ хэсэж намуулаа гэж унаа тийм. Йоо, аймар гоё чи. Яг зовж юм аа. Яа, энэ бас энэ болчихноо. Энэ одоо юу болж байна намуулаа? Юу захирлаа эндүрэл болсон биш тий. Би юу гээл те нэг бичлэг бичгүүд өөс хуруу гараа гозолзуулаад байж явах үү. Миний ухамсар тийм байхгүй. Тийм ангийнхаа. Тийш. Чи наа бичлэгэн дээр гарцсан байгаа үсттэй. Захирлаа нэрлүүлэг биш тий. Одоо нөгөө нэг AI хөгжөөд те одоо энэ биен дээр миний царайг наацсан чи юу юм зү? Чи одоо юу яриад байгаа юм бэ? Чи нэг тэнэг хүнтэй харьцаад байгаа юу? За одоо Ачаахад энэ зулаа ангийнх нь энэ захирал нь заяа. Энэ зулаагийн ээж нь захирал нь багшийнх энэ захирал нь заяа. Дараа дараагийнхаа хүүхдүүдэд Тэгээд энэ зулаа энэ захирлын хүүхэд нь зулаа нь. Энэ удаадаа Зулаа. Захирлынхаа охин ийм сурдаг. Аймар сонин. Ингээд дуудаж болцсон шүү. За. Би гуйлтаа. Багш, энэ Зулаагийн ээжийг яах вэ? Зулаагийн ээжийг би мэдье. За, уучлаарай, зүгээр л. За, одоо тэгээд хичээлдээ орцгоо, хүүхдүүд ээ. Тэгэхээр тэр хичээл дээр унтахаар ийм болж байна даа. Тулаад байсан чинь ялсан байсан. Цаанаас тасаа гэж нэг арчаагүй. Мануулаа гэж чаргалсан зав. Эргээд харсан чинь зүгээр нэг аг нэг байдаг. Хөнөөлж идэв. Би шууд очоод Өө за. Хүн нэг ажилдаа яваад ирэхээр зодоон цохих чинь. А? Та тэр зодоон эсвэл гараад ир. Тэр ингэж байгаа. Одоо гараад ир та. Ой, тэр гараад ир. Өө за. Өө за. За. Ангийн дарга нь юм байгаа юм чинь. Энэ хүүхдүүд нэг юм байхгүй яах юм. Энэ биш шүү заяа. Биш шүү заяа. Чи нүрээ яац. Ингэтлээ зодож байна. Гайгүй. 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 Та биш. Та харин зодоон эхлүүлж зохион байгуулсан биш үү? Үгүй ээ. Гайгүй. Та нар чи ямар. За, гараа өргөө зогс. Гараа өргөө. Манай ангийн багш заяа хүүхдүүдтэй золдоо хийнгүүт шууд бид нар алгадаад авдаг юм. 7 хоног жижүүр юм даа энэ. Йоо, багш багш. Яах гэж зодоо байсан та нар? Манай гэр шинэ хүүхэн шилжиж ирж байгаа. Инглээ ороод ир. Инглээ ороод ир. Инглээ. Яач вэ? Инглээ яава. Инглээ. Оо, тэр нь охин биш үү? За. Oh, sorry, sorry. Дээш өргөрөө, дээш өргөрөө. Өргөрөө. За, инглээ миний. Бас ичээд амаа. За, сайн байцгаана уу? Тэр инглээ. Инглээ. Тэр. За, танилцаарай. Инглээ. Та нар танд юм уу нэг юм? Үгүй, танд бол одоо танилцаж байгаа. За, миний охин тэр найзынхаа ээж болж сонсгосон. Өөч, над гараа өгчихгүй. Яг гэдэг. За, маш нэвч тэр дээ. Захирлууч дуудаад шинэ гэдэг. Яа. Юу гэж шагнаж идэв? Та нараас бол загнал асуух юм. Яа. Өргөөч ээ. Яа, өнөөдөр нэрээ мат орох юм биш. Йоо, тийм ээ тий. Ахаа. Хоёулаа шинэ охинтой танилцах уу? Тэгээ л та. Тэгээ. Сайн уу? Намайг Нандаа гэдэг. Намайг Монголзонгоо гэдэг. Момолцгоо. Ахаа. Момолцгоо гэж үгсэн би. Нонолцгоо гэж байгаа юм шиг ямар сонин нэртэй вэ? Сойта. Хамгийн сүүлд аягүй хөөрхөн заяа би үзэх юм. Сайн уу? Наа Намуулан гэдэг. Энэ ангийн дарга нь. Сонссон. Сайн уу? Намайг Эвэлт гэдэг. Хүү ээ. Чи наа нүрээ яатсан бэ? Яц. Манайхан уулзах болно гэж. Тийм үү? Тийм. Тэгэхээр ямар ч тач удахгүй гэж байна. Өнөөдөр бас бэлэн үү? Одоо л бэлдвэл амжина штэ. Юу яриад байгаа? Хичээл номоо хий л да. Юу урлагийн үзэл. Энэ бол бас зүгээр энэ хоёр. Нөө Ээж авсан шүү дээ. Бид хоёулаа амжихгүй шүү. Чи орох юм уу? Ордог л та. Би ч гэсэн. Хичээл ном гэж цаг зав хомсох чинь дээ тийм юм шүү. Хэлээч юу энэ хэн ажлын хажуугаар хэрэг байна уу? Харин тийм. Ангийн дарга Хөөй! Та гурав жоохон чимээгүй байл та. Бид хоёр юм ярьж чадахгүй шүү дээ. Бид гурав ангийнх урлаг үзэхээр Харин тийм. Бид хоёр ч гэсэн юм яримаар л шүү дээ. Яа! Тэгвэл энэ жилийн урлагийн үзлэгийг алгасаа идэх үү? Хөөе ангийнхаа урлагийн үзлэг болно гэнэ. Yes! Хэд болов? Удахгүй гэнэ удахгүй гэнэ удирдаж гарсан байна ямар ч юм. За одоо яг эндээ л А-гийнхнаас нэг ч болтугай ямар илүү гэдгийг харуулна шүү бүгдээ. Манайхаан манай анги тэгээд аюул хүүхэд байгаа юм уу? Багтаа. Би зарим гүйлгэж үзсэн юу. Тийш. Зарим гүйлгэнэ. Би таны олон тань маш их бичээд өөрөөр гараад ирсэн за юу. Хэн долгоо хэн бүжиг Би зарим гүйлгэж үзсэн. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Хуваагдах уу? Тэгээ тэгээ. No. За сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Айгуу хошин шог дээр сайн сайхан юм байна. За Монголын хичээл орно бүгдээрээ дэвтэр номоо гаргаж. Багшаа. Энэ хөрсөн. Дэвтэргүй. Чи дэвтэргүй юм уу? Энэ илүү дэвтэр өгөх хүүхэд байна уу? За дэвтрээ нэгээ дансараа тавьчих. Багшаа. Балгүй. Чи балгүй. Чиний дэвтэр бал чинь хаана байгаа? Цүнхэнд гэр Чи чинь тэнэг юм. Энэ Шижрээ. Чи ямар сэжиг юм бэ? Яасан юм? Чиний будсан будаг чи арилахгүй шүү дээ. Сүртэй шүү дээ. Яах вэ? Болохгүй шүү дээ. Яах вэ? Чи дурлачихсан. Юу яриад байгаа юм? Дурлачихсан л шүү дээ. Чиний өргөнөөс чи хэрэгтэй шүү дээ. За за за. Чи мань чамд Зулааг анх яаж найржснаа зааж өгье. За. Чи дурлачихсан шүү дээ. Зулаа. Би чамаас нэг юм асуух гээд. Аюу, хоёулаа ийшээ гарч байгаа. Үгүй үгүй. Би одоо л асуух болохгүй наа. Чи тэнэг үү? Надад үерхээч. Чи юу? Чи одоо хариу хэлэхгүй би энэ цас дээр хэвтлээ шүү. Чи юугаа балаараад байгаа юм бэ? Хөөе. Чи хариугаа хэл дээ. За за тэгье. За. Наа чи нарай домбой үгүй юу? Домбой. Чи юу мэдээ? Тухай. Хөөе, эмэгтэй хүн мэднэ. Чи надаас зөвлөгөө ав л даа. Эмэгтэй гэж. Энэ арга бол болж байна. Ээж ангийнхан намайг захирлын охин болохоор онц сурах нь аргагүй, ангийн дарга байх нь ч аргагүй гэдэг юм. Юу яриад байгаа юм бэ миний охин? Миний охин чи өөрийнхөө хүч хөдөлмөрөөр ангийн дарга болсон болохоос надад ямар хамаатай юм? Ярьшиг би зүгээр ангийн дарга байхаа больчихно. Үгүй тэд нар юу гэх миний охинд хамаагүй шүү дээ. Миний охин зүгээр өөртөө л үнэн бай, өөртөө л үнэнч бай. Тэгээд л болоо миний охин за юу. Зөв. Миний охины шинэ сургуулийн хэрэг байна даа. Аа. За ямар байсан ч яах вэ? Миний охин нэг 2 жил чимээгүйхэн сураад төгсөдөх. Гадаад явж сурч аавынхаа мэргэжлийг үргэлж авна гэдгээ мэдэж байгаа биз? Аа. Урмыг минь битгий л хуглаарай даа. Аягүй гоё. За аягүй гоё. Үгүй гахайг одоо байгаа. Ирээтэй ахаа миний гахай. Өө нээрээ ээж. Аа. Би нөгөө өнөөдөр нөгөө ангийнхаа хүүхдүүдээ зовлоо. Аа, зовлоо нөө. Харин би тийм болсон юм аа. Яасан? Би яг та нэг тийм үл ойлголцол болсон заяа. Тэгээ хамгийн тэнэг нь одоо миний зовлон нөгөө анги шүү дээ. За. Тэрний ангийн дарга нь манай захирал байгаа. Тэгэхээр чи асуудал болно авахгүй шүү дээ. За. Тэр бүр зодоо байсан юм уу? Тэгээ нэг тийм. Тэгээ зодоо хийж байгаа гэдэг чинь тийм сайхан зүйл биш шүү дээ миний охин. Харин тийм уг нь мэдээ. За. Таны ажил юу? Өө өнөөдөр бас их төвөгтэй. Бас нэг хэсэг даргатай ам зөрөөл авсан. Ам зөрөөд үү? Тийм үү? Эхлээ. Эхлээ. Сайн эхлээ. Сайн уу? Би чамаас нэг юм асууж байгаа. За юу? Надтай үерхэх гээд. Аа? Үгүй харин сайн уу гэл. Явал та. Чи ч одоо тэнэг юм уу хайшин? Байж л та эхлээ. За одоо та хоёр намайг яаж хариугаа авдгийг хараарай заа юу. Эможин чи яах гэж байгаа юм бэ? Зөндөө олон ах эгч нар шүү дээ. Тэмээ юм шүү. За дуугүй харж заа юу. За. Ирээсэй! Е хүүрээ. Та миний. Та миний цайз шиг өмссөн юм уу? Алив аваад ирэх гац донтон минь. Эможин! Оо яана. Чүүд ирсэн мартсан биш. Уучлаарай баяртай. Та нар учраас тэд би ерөөсөө тэгэх хүн биш дээ. Йоо, хоёроо сая би ахыг аймар чадлаа ш. Йоо харин тийм ээ. Сая бүр юм уу Гахаа асаасаа. Яасан? Би ахын анги руу оронгуутаа муу гаж донтон гээ ярилцсан. Чи ахыг яаж байгаа? Яадын тэр чинь миний хамгийн үр хөрөнгө авсан юм чинь. Юу гэж авсан? Үгүй ээ, би ингээ гахаа аваад тэгээд мөнгөө цуглуулсан байхгүй юу? Тэгээд миний гахааг хавлаад мөнгө авчиж. Хөөе гахаа чи хэдэн төгрөг байсан? 5000 5000. 5000-аа чи 5000-ын төлөө Ивэлт ахыг ингэчиж байгаа юм уу? Үгүй ээ, надад мөнгө байсан. Тэр мөнгөөрөө гахаа авчихгүй юу да. Тэгээд байсан мөнгөө гахаа дотроо хийцэн. Яа. Би над мөнгийг чи өгч заяа. Чи харин ингэж ингэж болохгүй шүү. Ойлгосон уу? За. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3. Зулаа миний найз надад жоох ингэж гараа татаад ингэж өгч. За биш. За 1 2 3 1 2 3 4. Ангийн дарга би юм бүжигч ойлгохгүй байна. Би зүгээр дундаа хэлээд тах чинь дээ. Ангийн дарга жоохон амран идэх үү? 2 3 цаг бэлтгэлээ штэ. Харин тийм ээ. Харин тийм. Та нар тийч чадвал уу? Аа, ялгаж байна. Ядраагүй шүү. За амарцгаа амарцгаа. Би дуугарна. Шударга бус юм аа. Чи зөрөөд тэр нь хэн тийм. За 1 2 3 1 2 3 4 5 6 7 8 чи зөрөөд байна штэ. Үгүй би юу? Тийм. Би өөрийгөө. Тэгээ болоолаа гэж бодож шин. Үгүй, тэгээд бид нар энээс илүү яаж хичээх юм бэ? Чадах тутгаараа л бүжиглэж штэ. Харин тийм. За, ангийнхаа намайг сонсож. За, үнэнийг хэлэхэд за юу. Манай ангид авьяастай хүүхэд нэг ч алга. А гэхдээ нэг боломж байна за юу, нэг гаргалгаа байна. Тэр нь хэнд ч хамаагүй, юунд ч хамаагүй оръё. Дуртай юм даа тэхүү. За. Тэгээд яаж хувирлах вэ? Тэрийг би шийдье, окей? Бали, бали, бали. Болио. Одоо таръя, одоо таръя. Та нар ядарч байгаа биз? Ядарч байгаа бах те. За, таръя. Маргаашаараа бэлдсэн ирнэ шүү за юу. Юу чи. За, бас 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 гэлзээ. Чиний тэр арга чинь болоогүй шүү дээ. Уус яаж болт? Бол болдсон юм л та. Дахиад нөгөөдхүү тийшээ битгий балаарай. Юу гэж наасан гэж бодож тийм. Чи ер нь яагаад миний араас юм олоохон гүйдэг гэж бодож байна? Гүйдэг шүү. Чи дугайч та Марко. За, энэ ч нэг миний царайлагтай холбоогүй л дээ. Чи зүгээр л зөөлөн бас халамжтай. Яаж? Одоо яах вэ? Чи өдөр болгон сүү өгдөг ч юм уу? За, эсвэл даалж байхад ингээд гарын дулаацуулдаг ч юм уу? Би сүү өгдөн шүү дээ. Чи сүү өгдөг юм уу? Өдөр болгон өгдөн шүү дээ би сүү. That's a drop top coupe. Said you wanna drive it down real soon. I just wanna love you like I do. 'Cause I never had someone like you. Ain't nobody got this love. Got me cuffed, ain't nobody, babe. All I need is love. I just wanna run away with you. I'm just hoping that you see and you notice. Can't stop with the way I've been falling. Fall back 'cause I catch when you're falling. I just need to know your mind when I'm calling. Girl, let me provide your needs. Freaky girl under the sheets. But your love when things start slowing down. I know you got me, baby. That's a drop top coupe. Said you wanna drive it down real soon. I just wanna love you like I do. 'Cause I never had someone like you. Ain't nobody got this love. Got me cuffed. Ain't nobody, babe. All I need is love. I just wanna run away with you. Baby, say you love me 'cause it's all I need. Drop on the bed 'cause it's all on me. I put my trust in you 'cause I'm all in. I keep it tied up too, I'm not stalling. 'Cause I cannot hold these feelings. My baby, you got me tripping. Чи ямар сүү өгдөг вэ? Бушгтай сүү? Нөгөө өөрийнхөө дуртай бушгтай сүү. Тэр дандаа өгдөг шүү дээ. Бушигтай уул нь надад зулаа өгöd юм гэж бодсон л доо. Гэхдээ миний найз гүд шүү дээ. Чи юу яриад байгаа юм бэ? Би юу ч чамд өгч дээ. Гэхдээ угаасаа ганц хүн сэтгэлээ өгдөг тийм гурван гэж юу байх вэ? За, охидууд л өгдөг юм аа Марко. Чи энд юу хийж байгаа юм? Би энд анхнаасаа байсан шүү дээ. Яагаад яваагүй? Яах вэ? Гэхдээ би та нарын ярьсныг хүнд хэлэхгүй. Би явлаа. Чи намайг тэр олон хүмүүсийн дунд яаж байгаа юм? Та ч өөрөө миний гахайнд байсан 5000-ыг авсан биз дээ. Би тэр 5000 чи өгч шүү дээ юу сүртэй бэ чи өө. Ээ зээ энэ. Би тэр 5000 чи өгчтэй байгаа сте. Тэгээ гахайг нь яах юм? Гахайг ч гэсэн өгье за одоо тухайн болчих. Тэгээ миний сэтгэл санаа ховролтыг За. Би бүгдийг барагдуулчих за. Зүгээр тухайлчих за. Сүртэй би ямар. Муухай. Дараа. Та нар өнөөдөр азгүй бай. Би шалгалт авна. Багшаа, дараа авлаа. Дараа авалта гэдэг чинь юу юм бэ? Багш нь хуваарийнхаа дагуу шалгалт авч байна. Чимээгүй. Багш шалгалт авна, окей? За. За, багш ав. Аймар л. Тавьчихсан шүү дээ. Анда. Энэ чиний гэдэг. Би бичлэг Гоё юм. Анди тэгэхээр нэг юм шалж. Дахиад андуу одоо болно шүү дээ. Энэ ингээд үзчихээ. Эргүүл. 11 Б-ийн арай тэндэд байгаа юм шүү. Үгүй яаж тэнцээ болдоо. Йоо, найзынхаа төлөө нэг юм би хийж чадахгүй болоо. Яаж явж байгаад манай сургуулийн Facebook админ надад сайн болчдөг. Хоёлаа тэр зам л Анандыг чамд сайн гэдгийг мэдснээс болсон. За, өнөөдрийн сэдэв болохоор ер нь бол статус гэдэг сэдэв дээр байгаа. За, тэгээд энэ бол эхний үг single, ганц бие. Relationship, үерхэж байгаа. Married, гэрлэсэн, talking, болзож байгаа. Widowed, бэлэвсэн, divorced, салсан. За, өнөөдрийн шинэ үг шүү. За, одоо болохоор хэдүүлээ өмнөх хичээлийн шинэ үгнүүдээ бататгаад ер нь ярьж. За, Оронгоо attractive гэж үсэн үг үү? Үзэсгэлэнтэй, сэтгэл татам. Аа, зөв. За, тэгвэл одоо бүгдээрээ дэвтэртээ энийг бататгаад дахиад бичээд авчих. Буруу бичээд шүү дээ. Үгүй. Энд чи 12 дугаар сарын 26-наас Хооч доошоо итээч. Fuck. Чи дарахад туслаад өгөөч. Намайг мартаад ирэхэд мэдсэн надад ирэх боломжийг тохирсон. 3. Одоо 1 2 3. Чиний сургуульд орчвол тийм байж. Үгүй. Би яа чамд сайн уу? Чи юу? Тийм л шүү. 15 мянга өргөлдөө. Наа чи харин гоё боломж юм шүү. Йоо. Анда. Чи надад сайн үг үү? Намайг мартаад ирэхэд чинь мэдсэн. Йоо. Чи тэгвэл миний төлөө юу ч хийсэн? Бидний ангийн урлаг үзэл. Яста тэр. Аа, хөөрхий бэлдсэн дээ. Энэ кино хийсэн. Энэ юу хийж байгаа? Бидний ангийн урлаг үзлийг харсан. Аа, хөөрхий бэлдсэн дээ. Эсрэг байгаа чи. Хүүхдүүдтэй Одоо хэдүүлээ жоохон амаръя. Та хоёр бас юу вэ? Чи ажил явагдаад байна шүү дээ. За, та нар чадахгүй юм байна. Аяа багш. Мишель наашаа дээ. Хой, Энэ хоёр та нэг л биш ээ. Манайхан яац юм? Зүгээр үү? Яавал гэж дээ зүгээр. Үгүй би уухгүй. Яац юм манай? Хүн амьтанд дурлачихсан юм шиг байна. Гэж дэмжлэг байгуулж та. Үгүй би уухгүй гэдэг чинь хэн дурлачихсан юм? Хэн гэдгийг мэдэхгүй байна. Дурлачихсан ойрд нэг л биш. Надтай нэг эвтэй гоё ярьж марьцаал. Өөрөөс нь гарахгүй л ааш гараад байгаа юм даа. Хүн дурлачихсан байгаа. Дурлачихсан гэж штэ. Би уухгүй чи юм ядаргаатай юм бэ? Йоо, энэ 11 Б-гийнхний бүгдийг харсан уу та нар? Би Тэгэхээр хишиглэн яасан бэ манайхаа урлаг. Миний бодлоор энэ хоёрын хоолой аягүй шиг шүү дээ. Аа, за, тэгэхээр Modernize-ийн нөгөө нэг Gold Mine гэдэг хамтлагийн нөгөө нэг 88 тийм. Тэр хоёрын нэг нь. Бусдад уур баярлалаа тусна. Би ярьсан санаа түлхэж. Одоо би туссан. Миний хамгийн сайн найз Мэдэхгүй биш байгаа. Манай найз ёо. Та нар зүгээр л надаас хол байгаад өгөх үү? Ялангуяа чи та нар бүгдээрээ. Би одоо энд энэ хүүхдтэй хамт нөхөж юм ба. Хөө юу л дээ. Би ураа арай ч шүү. Ямар хайртай. Надаас болоод та Эй, тоглолтлоо. Я. Хинчээсээ шидсэн. Би? Өнөөдөр нэг нь ус цацаал. Нөгөөх нь цас шидэл. Яаж вэ? Яа юм? Ийм л Мобайл тоглолт байгаа. Тийм биш мобайл гэдэг. Энэ угаасаа тэнэг гэдэг ба. Сайхан болж. Та 17 нас ингээ үүцээ Та гурав хустай тэгээ би яах юм? Тэгээд чи нэг банди олчихгүй тэгэл тий. Юу банди найз охин гэж. Найз охин тий. Угсаа яг найз охин л авах шүү дээ. Юу авах юм? Үнэн шүү дээ. Бас үнэн шүү дээ. Мако. Ой, Мако. Арай үгүй л Уул ингэж уралд үстэй. Тий. Намуулаа. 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 Яасан зүгээр үү? Би нөгөөдөд уурлаад би ихтэй жоохон түрэгдчих шиг болсон. Үгүй гэтэл би одоо багасаа найзлал тэр эрхтээлэг гэдэг тоглоомын даагаал чи ойр үед засаа заяо. Ингээд чи найз охинтой болооч Марко, би бараг найз охинтой штэ Марко, Марко, Марко гэж. Юу би чамаас нэг юм асууч уу? Гэтэ яг буруу ч гэж магадгүй л дээ. За. А чи цасаа сайн юм уу? Э? Чи юу яриад байгаа юм бэ? За уучлаарай. Юу хоёулаа өнөөдөр манайд хонох уу? Ээж өнөөдөр ирж чадахгүй шүү. Танад уу? Би эхлээд ээжээс асуусан дээр хаа. Хэрвээ зөвшөөрчих юм бол нөгөө гурвыг бас дуудах уу? Тэр гурваар яах юм бэ? Охидын орой болгож ил та. Тий. За би тэгвэл ангиас цүнхээ аваад ирье за. За. Хурдлаарай. Арар. Хөөе намуулаа. YouTube оруулах. Чи зүгээр үү? Гайгүй. Хүй. Би явлаа. Хаашаа? Найзын оролцоо. Хэний? Мэдээ оруулах хаа. Та нарт хамаагүй. Бид шүү даваа. Болж байгаа. Найзуулаа толгож байх. Одоо чи бич балаарай. Юу ч тийм байж тий. За арай наа чинь танихгүй тийм тийм янз бүр. Гурван нараас гараа. Ахуу Чи байж та санаа зовж моо. Арай чи сайн. Ингэж гаргав. Зөвлөгөө хаа юм дээр. Би тэр танихгүй хаа юм дээр хөлгөө. Наа чи бас яаж хай хай. Манай Ой, гэлээсээ тийш. На. Манай нэг ийм хөл байна. Яхад учир яхад. Яасан гээд. Энийг яаж тоглох вэ? Үй. Бичлэг унтарч чөө нэг харсан чөө. Үй, бичлэг унтарч чөө. Яагаад унтарч? Яа бичлэг аа. Юу болж байгаа? Ээ, бүр Юу болж байгаа юм бэ? Та хэзээ ингэтлээ надад анхаарал өгөлцөн. Би тэртээ тэргүй таны хүсснээр амьдарчихна. За. Ээ. Алгадаад авснаас. Миний охин. Намайг гэртээ хэрэг. Танай хоол болов? Хоол Хөө ингэлээ. Чи юу ч аа? Аа харин аавтай Чи тэгвэл За. За та нар нөгөө 17 насны дээр одоо тавиад үзсэн. Арай гэдэг бүр хийж би чамаас Тэрнийг юмны юунд нь олдог вэ? Тэгээд чи асуултанд хариу. Ямар асуулт? Та нэг уулзах юм. Энэ хэдэн хүүхдүүдээс 10 10 оноо хасаарай. Чи хэн бэ? Тиймээс намайг аягүй. Йоо. Манай ангийнхаа иймэрхүү шулуун шиг авгай нар юмны яг цагийг олж орж ирэх юм аа. Тэ? Хөөе, та нар юу намаа мэдэж ирвэл яасан юм? Өө бас их шиг юм аа өмөрч хичээ. Өмөрсөндөө ч тавьсан шаардлага зөв биз дээ. Би өөр та нарт туулах албатай юм уу? Чи угаасаа юунд санаа зовдөг? Захирлын охин юм байж. Би чамайг юу гэж бодож байна. Би чамд хариу. Хэрвээ чи гүйцэж чадахгүй. Зулаа байхгүй шээ. Байхгүй наа. Ахаа. Байхгүй л гэсэн. Шижирээтэй муудалцсан юм болов уу? Өө шижирээ муу арьсан. Бүгд гомдооцсон юм биш. Шижирээ! Бас гоё л. Аа. Чи Зулаатай муудалцсан юм уу? Гүү би ягараа муудалцсан. Энэ утас мутсаа авахгүй шүү дээ. Ангидаа ч алга. Яагаад? Яагаад энэ мэдчихсэн бол юу гэж ингэх вэ? Аа? Яасан юм? Яасан би яаж мэднэ би? А яг уу. Гэр лүү нь очих юм уу? Би амж. Би тийх. Хөл яг уу. Тийм. Хүлээ. Ээ, эргэж аав шүү. Ямар цаа юм бэ? Чиний татсан юм гэж бодоод. Аа, ба. Чи дүү Хоолой. Өө шижирээ. Нэг хой шижирээ. Ээ, Юу хийж байгаа чи? Аа яа. Тэр өргөд. Би чамайг яасан. Тэр Би энэ найзуудтайгаа би юу найзууд хоёулаа харин тэр орондоо очив. Болцоо. Эсвэл чи явахгүй бол надад 7 хоног. Би архиугаа зураа байж. Би гү та зүгээр Чи яасан том болчихсон. Би явахгүй. Аавыгаа яаж байгаа юм? Гэтэ аав чинь Та. Чи өнгөрснөөс биш. Тийм ерөөсөө болдоггүй. Аав чинь зөвшөөрдөггүй. За, тэгээ одоо яах вэ? Хэдүүлээ гоё л айл да. Зулаа дээр очиод үү? Тийм ээ янда. Ой, ер чамд. За яа. Зулаа, яг юу хийж байгаа? Хичээлээ. Ээж. Ау. Би бүжиглэж болохгүй. Аа? Юу бүжиглэж юу яриад байгаа юм бэ чи одоо? Үгүй яагаад болохгүй гэж. Үгүй чи яагаад гэж юу гэсэн юм бэ чи? Гадагшаа явах ажиллаа. Бүтээж одоо юу яриад байгаа юм чи? Яа, тэр гадагшаа явж сурах сэтгүүлч болох гэдэг чинь миний мөрөөдөл огт биш шүү дээ. Би өөр амьдрмаар. Үгүй чи юу яриад байгаа юм бэ? Одоо бүр өөдөөс буцаад чи. Тэр хажуу талын ангийн хэн блэ тэр чамтай нийлээд байгаа тэр шижрээ билүү? Тэрнтэй нийлээд ямар нэг асуудал гаргаад байна уу юу? Үгүй юу ч болоогүй яагаад ч үгүй. Тэгээд цоцоод байгаа юм зүгээр. Та ч намайг ойлгохгүй, ангийнхан ч намайг ойлгохгүй, намайг юу хэн ойлгох вэ? Юу? Зулаа. Та ч намайг ойлгохгүй, ангийнхан ч намайг ойлгохгүй, намайг хэн ойлгох вэ? Чи юу гэж байгаа? Тэр сэтгэлийн гүнээ нусан зөөлөн гүнийхтэй түүний нүдийг харах бүрт бодол дүүрэн өдрөгтэй тэр зөөлөн хөрөлих цалигнаас түүнийг хамгаалж өгмөр байна. Жаргах дардын жаргалын гүн байна. Чи сэтгэлийн гүнээ нуусан зөөлөн гүнийхтэй чиний нүдийг харах бүрт бодол дүүрэн өдрөгтэй тэр зөөлөн хөрөлих цалигнаас чамайг хамгаалж өгмөр байна. Жаргах нарны жаргалыг чамд өгмөр байна. Намуулаа. Чи таарч гин үү? Үгүй ээ, гайгүй. Тийм үү? Чи дараад байгаа юм. Харин жоохон таарал. Малгай авах юм. Тий. Мах газар нь ловт дараа өгч. So I'm asking, Элээ. do you love me? 'Cause I love you. Ээж. Хоёулаа тэгвэл тохиръё. Юу? Энэ орлогын үзлэгээр би нэгт орох юм бол би өөр амьдрах. А нэгт орохгүй бол таны өмнөөс хэзээ ч гарахгүй. Би яагаад хийсэн бэ гэхээр миний нөгөө Ээжтэй Цус насраад ингээд Тэгвэл одоо тэгээ манай ангийг ялгаж үзчих тийм үү? Танай ангийг ялгах уу? Барах уу? Барна. Тачих уу? Тацсан. Хүний задлаас ач нөлөө хориглох заалтыг уншиж эмч эмчилгээ Аа, вирус даа. Органик орцуудаар баялаг аманд оруулах тайлах Луакс. Сайн байцгаана уу энд хорон зугаалсан эрхэм хүндэт багш, сурагч эцэг эхчүүдээ. Эрдмийн их өргөөнд урлагийн алдар нам төссөн их мөнхийн амар амгаланд авьяас билэг дуудлаа. Ингээд манай сургуулийн урлагийн үзлэг эхлэхэд бэлэн болсон. Ингээд Намия багштай уучлаарай. Аа, Чулуунбаатар багштай Намия ангийг урьж байна. Trade and Development Bank Apple Pay. Энэхүү бүтээгдэхүүн нь өвчнийг оношлох эмчлэх зорилгоор хийх болно. Бүдэлж. Your ID is your CDB card. Trade and Development Bank. Apple Pay. Харгис хүйтэн ертөнц, хүйтэрч мөссөн сэтгэл, нигүүлсэнгүй их уйтгар гуниг, гүн харанхуйд дүрэлзэх өчүүхэн оч, гүн гүнзгий уур хилэн, зөөлнөр үлээх сэвшээ салхи, зөрөөд өнгөрөх танихгүй хүмүүс. Та Эхлэн хоёр юу болж юм? Би чамд итгэхийг Юу болж итгэж чи юу гэсэн үг юм? Тэгээд чи юу хийх гэж Үерхэж чинь гэсэн. Нэг удаа аав минь надад гэрэл туссан бүхнийг хамгаал гэж хэлсэн. Үерхээгүй. Хэрэв би энэний төлөө тэмцэхгүй бол хэн тэмцэх юм? Чи огт гуйгагүй. Би тийм. Гол нь би гуйсан. Аюултай шүү. Харин тэгсэн чи. Аюул тийм үү? Яа, аюулын өөдөөс энийг Би чамтай сууч. Чи энэ чинь судлаа. Энэ байж таарахгүй шүү. Гарч ирлээ. Сайн уу залуу? Эхэн дээдс. Гэхдээ тавтай Баярлалаа. Юу Баярлалаа. За бүгдээрээ тайвшир бид нар ирчихлээ. Нэмэлт хүчээлтэй. Хоёулаа үерхэнэ гэж байх уу? Санаа зовоогүй. Санаа зовохгүй. Санаа зовоогүй. Хакуна матата. Бид чамд анхаарал байдлаа. Хэрвээ манай анги урлагийн үзлэгээр нэгт орчих юм Ямар бол ч утга учиргүй амьдралын шугамыг яах вэ? За за. За тэгэл манай анги нэгт орчих юм бол би хэлэх гуйх гэдэг. Тийм бахарта би бомбагийн буруу хүлээн зөвшөөрч байгаадаа баярлалаа. Гэхдээ чиний зорилго чинь чи надад ангиараа нэгт орох гэсэн. Энэ чиний нөгөө тэмцэх гээд байгаа газар мөн үү? Тийм ээ тийм. Энэ бол миний цус. Тэр аймаар адны ард Зовлонт амьдралыг туулсаар өчүүхэн эндхийн хорвоогийн мөнх бусыг үзэх. Гэхдээ амьтны ясыг арай л олон Сүнсэн биеэрээ хөрсөн биеэ харахыг хүснэ. Тийм үү? Хөрсөн биеэ харсан Энэ бие. бол заа. Өөрийгөө харж ихэд өөрт нь ахalаа. Сэтгэл татна. Бид эцсийн чамтай хамт байна. Би тантай чи болно. Намайг За за хүүхдүүдээ. За танахаас эцэг эхчүүд нь ирсэн байсан. Тэгээ танай гэрээс хүмүүс ирсэн байсан. Ер нь бүгд ирсэн билээ. Танай бас ирсэн л дээ. За танахаас ялаа хүүхдээ. Үгүй ээ. Ирж амжихгүй хаа. Амжихгүй хаа. Аа. Амжихгүй хаа ч. Та сайгүй цөөн чамнууд байна. Ямар ч байсан шүү дээ. Шүү яа. Тэг номероор яв гэж. Улаасан харуултын хажуугаар харуулж яасан. Одоо Ирэх байх. ярьж байгаа. А? Хувцас нь одоо ирж байгаа гэж. Ер нь та санаа зоволтгүй. Амжих уу? Энэ бол шинэ улсын хэзээ эсэргүүцэж чадах. Онлайн центр та мэдээж шүү. За. Магадгүй зэрэг нөхөр ч юм уу? Аа нэг юм бэ. Яагаад бүгд над руу хараад байна? Хамтлаг бүгдийг хэзээ гарах юм. Bonjour, mademoiselle. Тийм ээ. Тэрийг л хүлээж. Би таныг 27 Үгүй ханад руу ирсэн үү? Ирсэн. Ирж ийн гэсэн. Үгүй одоо энэ одоо хамтлаг бүлэг штэ. Үгүй одоо тэгээ өөр гарах номер байхгүй. Яах вэ? Үгүй ээж та. Яаж хүмүүс үгүй үгүй яг заавал номероо гэж сая багш хэлсэн штэ. Тэгэхээр одоо өөр номер Одоо өөр номер гарч яг өөр гарч чадахгүй. Найз нар гарч байгаа. Тэгэх юм уу? Тэгэх үү? Харин би just 10. За би уншаад. Тэгээд утга чаддаггүй. Миний хүү амжилт чи чамаа аав нь итгэж байгаа шүү дээ. Эртний найз минь. Сара, би яах гэж өөрийгөө ийм байдалд оруулаад байгаа юм? Чиний хийх ёстой ганц зүйл бол миний хатан болох. Чи юуны төлөө өөрийгөө зовоож байгаа гэж. Урд нь мэддэг байсан амьдралын чинь дурсамж, нэгэн цаг хайртай байсан хаан гэж юу? Жинхэнэ хаан ямар байдгийг чамд ойлгуулах гэж би хичээсэн. Сара, таны жинхэнэ итгэгч бол тэрний ерөнхий сэтгэл байдаг. Муфасагаас хараасай хаан. Муфасагийн дэргэд чи юу ч биш. Год боллоо. Холын оддоос чамайг гүйгүүлье. Хэзээ ч хүрээшгүй энэхэн хайраараа хоёр биений хайрлан жаргая та. Хайрын дуугаа зүудэнд дуулъя. Холын оддоос чамайг гүйгүүлье. Чамайг тас хаягдахгүй байх. Ганц боловч албатай зүйлийг би чамд нэг бойтгойг өгч чадна. Хоёр биений хайрлан жаргая Би таныг хааж чадсан анхаарах. Тэгээ одоо Ананд чи хаана явж ирсэн бэ? Тэр та тэрнийг авмаар. А ер нь яагаад Анандад өгөө явуулсан юм? Та надад хамт явна. Одоо чи эхлэн болохгүй шүү дээ. Яа угаасаа заа ингээд Монгол дээлгүй Монгол бүжиг гэж юу байсан юм бэ? Шал тэнэг харагдаж байна наа чи. Одоо оноогоо бараг голооч юм уу? Юу яриа Би лав гэр бүлийнхээ хэн нэгний үхэл хариуцлага хүлээхийг үзэн ядаж. Ер нь яа Хайртай хүнийхээ амийг томуухан гэдгээ болох бүртээ За. Би энэ бүхнийг ардаа Одоо өгсөн. Энийг мартна гэж юу? Үнэн жаргал чинь чиний юу хийснийг мэдэх үү? Тэр юу яриад байгаа юм бэ? Тэгэхээр чи тэдэнд бяцхан хэлээгүй юм байна. Йоо. Одоо чамд гэмээ хүлээх боломж байна. Муфасагийн үхэлд хэн буруутайг тэдэнд хэл. Йоо. Би буруутай. Энэ худлаа. Худлаа гэж хэлээч дээ. Энэ үнэн, намайг уучлаарай. Тэр хүлээн зөвшөөрсөн. Үгүй, үгүй, энэ осол байсан. Хэрвээ чи байгаагүй бол хаан тамиг байсан. Тэр үхэн чиний хаан энийг үгүй чадахгүй. Би асууч биш. Би чиний амийг асуухгүй бид ичиж ёстой. Бид хааны төлөө гүйцэтгэх ёстой. Эзний хаяаг авсан үгүй. Үгүй, би чи би чи хаан үгүй, үгүй, би чи хаан үгүй, би чи юу юм? Тэгээд хэлээч. Тэр хаан. Уугийн ёс биш, Монголын ёс. Нэг л танд харагдаж байж. Би энийг өмнө нь Тус ёс жаяга. Тийм. Ясан тухай. Муфаса нас барахаас өмнө яг ийм байдалтай байсан. Доошоо хараад нүдэнд нь тодорсон айдсыг харсан. Бас чамд нэг бяцхан хуудас хэлэхэд Муфасаг би алсан. 17 насны амьдралын тухай.